За тэгэхээр хичээлийнхэн эхэнд дахиад л Бурхны үгийг тунхагцгаая. Үүнийг 1-р Коринт 6-гийн 11-с авсан бөгөөд та нарын зарим нь тийм байсан гэдэг үгээр эхлэж байна. Тийм байсан гэдэг нь хамгийн аимшигтай адгийн нүглийн жагсаалтад яллагдсан хүмүүсийг хэлж байгаа юм. А гэхдээ гэвч гэдэг нэг сайхан үг гарч байгаад Бурхандаа талархъя. Гэвч эзэн Есүс Христийн нэрээр болон бидний Бурхны сүнс дотор та нар угаагдсан, та нар ариусгагдсан, та нар зөвтгөгдсөн юм. Тэр Библийн тунхаглалыг ямагт өөр дээрээ тусгаж хэлдэг. Тиймээс та нар тийм байсан гэдэг үгийг орхиод гэвч гэдэг үгээс эхлэн яг өөр дээрээ тусгаж хэлье. Гэвч эзэн Есүс Христийн нэрээр болон бидний Бурхны сүнс дотор бид угаагдсан, бид ариусгагдсан, бид зөвтгөгдсөн. За одоо хамт хэлцгээе. Тийм хэцүү биш. Амархан ишил шүү. Амархан. За билнү? Гэвч эзэн Есүс Христийн нэрээр болон бидний Бурхны сүнс дотор бид угаагдсан, бид ариусгагдсан, бид зөвтгөгдсөн. Амен. Бурхан өрөөг. За тэгэхээр одоо Еврей 6-гийн 1-с 2 дээр жагсаасан 6 суур доктрино үргэлжлүүлэн сурцгаая. Эдгээр нь Бурхны өмнө гэмших болон эзэн Есүс Христэд итгэх итгэл болно. За харин одоо 3 дахьын буюу баптизмуудын доктриныг үздцгээе. Хичээл маань Бурхны үгээр суурилсан гэдгийг баталгаажуулахын тулд тус ишлэлийг уншиж өгье. Еврей номын 6-гийн 1-с 2. Тиймээс Христийн тухай анхдагч ойлголтыг орхиж төлөвшөлт рүү тэмүүлцгээе. Ингэхдээ үгсэн үйсээс гэмшлийн болон Бурханд итгэх итгэлийг баптизмууд болон гараа тавих тухай үхэхстээс амьлуулагдах болон мөнх шитгэлийн тухай сургаалуудын суурийг дахин дахин тавихгүй бай гэж. Тэгэхээр одоо бид баптизмуудын доктриныг үзнэ. Баптизмууд гэдэг үг нь олон тоон дээр байгааг анхаарна уу? А тэгэхээр нэгээс олон баптизм байдаг байх нэм. Үнэн дээр шинэ гэрээнд 3 баптизмын талаар ярьдаг. Бид эдгэрийг бүгдийг дэс дараатайгаар үзэх болно. За тэгэхээр эхлээд тэдгэрийг нэг бүрчлэн нэрлэцгээе. Нэг бүрчлэн нэрлэнэ. Нэгдүгээрт Йоохны баптизм буюу Йоохан баптистийн баптизм. Хоёрдугаарт итгэлийн баптизм. 3 дугаарт ариун сүнсний баптизм. Эдгээр нь бүгд өөр өөр бөгөөд гурвуулаа шин гэрээнд гардаг юм. Би баптизм гэдэг үгийг жаахан тайлбарлая. А энэ нь англичсан грек үг юм. Энэ нь баптизо гэдэг грек үг бөгөөд англи хэлнээ шууд хэрэглэгддэг. А түүнчлэн янз бүрийн хувилбар байж болдгоом. Уламжлалаас болсон уу? За эсвэл Кинг Джеймс Библийн орчуулагчид англикан чуулганыг гомдоохыг хүсээгүй юу мэдэхгүй. Гэхдээ энэ үгийн жинхэнэ утгыг гаргаагүй байдаг. Би шалтгааныг сайн мэдэхгүй. А дээрээс нь би аль нэг үзэл баримтлалыг дэмждэггүй юм. А гэхдээ грек хэлнээс нь харвал энэ нь булхах гэсэн маш тодорхой утгатай үг юм аа. Хоёр аргаар булхаж болох бөгөөд эдгээр нь хоёулаа шинэ гэрээнд хүчин төгөлдөр хэрэгждэг. Та аль нэг зүйлийг усанд бүтнээр нь дүрж булхаж болно. За эсвэл дээрээс нь бүтэн асгаж булхаж болох юм. Аль ч аргаар хийсэн энэ нь хагас дутуу үйлдэл биш. Харин бүрэн бүтэн
булхах үйлдэлийг илэрхийлнэ. Батизм нь үнэндээ шилжилт юм. Шилжилт. Шинэ гэрэн дээр гардаг батизм бүр нь шилжилтийг төлөөлдөг. Та нэгээс нөгөө рүү шилжин гэсэн үг. Таны нэг хэсэг биш. Та бүхлээрээ шилжнэ. Тиймээс л батизм нь бүтэн булхалт гэдгийг би байнга хэлдэг юм. Батизм таны нэг хэсгийг биш. Бүтнээр чинь хөнддөг. А тэгэхээр батизм гэдэг үгийн ард дотор руу руу гэсэн 2-3 нөхцөл дагалддаг. Тийм болохоор энийг тайлбарлах хэрэгтэй. А дотор гэдэг нь булхалт өрнөх элементийг хэлж байгаа юм аа. А тухайлах юм бол ус юм уу? Ариун сүнс гэх мэт. Руун булхсны дараах бүтээгдэхүүнийг зааж байгаа юм. А жишээлх юм бол усанд хийгээд Йохан Баптистийн баптизм гимшил рүү эсвэл нүглийн уучлал руу шилжүүлсэн. Нүглийн уучлал руу шилжүүлсэн. Нүглийн уучлал руу шилжүүлсэн. А тэгэхээр дотор ба руу руугийн ялгаа энэ юм. Ариун сүнсний баптизм нь сүнс дотор хийгдэж Есүс Христийн бие рүү шилжнэ. Энэ талаар бид хожим ярина. За тэгэхээр та баптизмын талаар ярихдаа юун дотор юу руу шилжих гэдэг асуултыг тавих хэрэгтэй. Тэгэхээр одоо Йоохны баптизмыг үздэгэй. Тэрбэр баптизм хийдэг байсан учраас ингэж нэрлэгдэжээ. Марк номын 1:1-2:5 дугаар ишлэлд Иш үзүүлэгч Исаягийн номд бичигдэхтэй харагтун би чиний өмнө замыг чинь бэлдэх элчээ илгээн цөл ташгарагч нэгний дуу эзний замыг бэлтгэхтүн түүний замыг шулуун болгохтун гин гэжээ. Йохан Баптист ийм л үйлчлэлтэй хүн байсан. Тэрбэр Месаягийн өмнө ирээд замыг нь бэлтгэсэн юм. Тэрбэр ганц үгээр хэлбэл гимш гэдэг маш энгийн мэдээ түгэсэн юм. Баптизм хүртээгч Йохан цөлд ирж нүглийн уучлалын төлөөх гимшлийн баптизмыг тун хөглөж байв. Руу гэдэг нөхцөл нь нүглээс чөлөөлөгдөх үйл явцыг хэлж байгаа юм. Тиймээс хүмүүс гимшлийн баптизмыг хийл гэж нүглээ уучлуулсан. Тэд нүглийн уучлал руу шижхийн тулд усан баптизм хийлгэжээ. Энэ нь Израилийн он удаан жил хүлээсэн Месая болох Назарын Есүст зам бэлтгэх зорилго агуулж байжээ. Гимшлэр дамжиж Бурхны хүмүүсийн зүрх бэлтгэгдэхээс нааш Бурхан хүүгээ явуулж чадахгүй байж. Есүсийн 2-р ирэлтийн тухайд ч ялгаагүй гэж би боддгоо. Бурхны хүмүүсийн зүрх гимшлэр бэлтгэгдэх ёстой. Гимшил нь зарим талаараа өнөөгийн хүмүүст хамгийн хэрэгтэй үг юм шиг надад санагддаг. А гэхдээ энэ бол зөвхөн миний л бодол. За түүнчлэн Йоохны үйлчлэл нь хууль, иш үзүүлэгчдийн үеиг Есүстэй хамт ирсэн нэгүүлсэл. Сайн мэдээний шинэ үетэй холбож өгснөөрөө маш чухал ач холбогдолтой юм аа. Тиймээс Бурхны зорилгын задарганд Йохан маш чухал байр суурь эзэлж байж юм. Хүмүүс Йохны талаар хайрцангүй баг мэддэг. Миний бие чи түүний үйлчлэлийг дутуу хагас ойлгож явснаа хүлээнэ. А гэтэл Йохны үйлчлэл богино боловч амин чухал байж. Йохан эзэнд зам бэлтгэсэн. Йохан Баптист хүмүүст маш хүчтэй нөлөөлсөн юм.
Марк номын 1:5 дээр. Бүх Ивдэ нутгийнхан Ерүсэлимийн бүх хүн Йохан руу очиж нүглээ хүлээн зөвшөөрч, Йордан голд түүнээс баптизм хүртэж байлаа гэдгээр. Тэгэхэр Йохан маш богино хугацаанд Ерүсэлим, Иуда тэргүүтээ нутгийн хүн зоныг бүхлээр нь эргүүлчихэж. Бурхны ажлаа хийдэг арга зам тун сонирхолтой. Бурхан хороо байгуулдгүй. Цэнгэлдэх хүрээлэн хөсөлдгүй. А найрлдуучд цуглуулаад цуглаан хий гэдгүй. Бурхан ёстой боломжгүй гэмээр арга замаар ажилдаг үлэм. Тэмээний ноосон хувцастай ганц эр цүлд гараад ирсэн. Тэгээд хүмүүс түүн рүү хошуурсан. Тийм ээ, Бурхан ингэж л ажилдаг. Санаанд оромгүй арга замаар. Бурхан байгууллага байгуулж хүмүүс цуглуулдгүй. Би байгуулгыг муучилж байгаа юм биш л дээ. Зүгээр л Бурхны арга замыг биширч байна. Тэрнээс биш, энэ олон сайхан байгуулгын төлөө Бурханд талархалгүй яах вэ? Үүнийг зар сурталчилгаа биш. Бурхны ер бусын үйлсэл хийдэг юм. Бидэнд юу хэрэгтэй та мэдхүү? Бидэнд Бурхны үйлсэл хэрэгтэй. Хүмүүс Бурхны гал руу явна, ямар газар хин гэдэг номлогч. Түүний боловсралтай эсэх нь хамаагүй. Йохан Баптист Библийн сургуульд төгсөөгүй. Гэхдээ тэр Бурхны галтай хүн байсан юм. Йохан Баптистийн талаар Есүс хожим хүмүүст Йохан бол асаж гэрэлтэж байсан дэнлүү байв. Та нар түүний гэрэлд төр зуур баярлахыг хүсэж байсан гэсэн байдаг. Харамсалтай нь үүнийг сонссон тэр хүмүүс тэр галыг хизээч аваагүй. Есүс Йоханы талаар тун хүчрэхэг жинтэй үг хэлсэн юм. Тэр дүрлдсэн гэрэлт гал байж. Мэдээж гэрэлтмээр байгаа бол шатах хэрэгтэй. Дулаангүй гэрэл байхгүй. Тиймээс энэ үгийг зүрхэндээ хадгал. Есүсийн төлөө гэрэлтмээр байвал шатах хэрэгтэй. Тэгэхээр Бурхан биднийг тавьсан газар бүрт гэрэлтсэн, дүрлдсэн тийм гал болохын төлөө залбирцгаая. Тэгэхээр Йоханны баптизм хүмүүсийг нүглийн уучлал руу шилжүүлсэн. А түншлэн тэрбээр хууль эш үзүүлэгчдийн үеийг сайн мэдээний үетэй холбосон. Матай номын 11:13 дээр Есүс Йоханны талаар ингэж хэлжээ. Хууль болоод бүх эш үзүүлэгч Йоханыг эрх хүртэл эш үзүүлж байлаа химэн айлдсан. Йохан хуучин үеийн төгсгөл, сайн мэдээний нэгүслийн үеийн эхлэл байсан юм. Энэ л түүнийг чухал болгож байгаа юм. Бурхан Йохан бурхны хүмүүсийн түүхийг үйлсэн гэж хэлж болох юм. Нэг үеийг нь төгсгөж, нөгөө үеийг нь эхлүүлсэн юм. Библиэр тийм их зүйл байхгүй учраас би Йохан Баптистийн үйлчлэлийг дутуу ойлгож явснаа өмнө хэлсэн. Гэтэл түүний талаар хэлсэн цөөхөн хідэн зүйл нь хичнээн чухал байсныг хожим нь ухаарч билээ. Йохан Баптист баптизм хийлгэхээр ирсэн хүмүүст 3 шаардлага тавьсан байдаг. А нэгдүгээрт нь гэмшлийн баптизм. Бид гэмшлийн талаар хэдийнэ ярьсан. Гэмшил бол сэтгэл хөдлөл биш, шийдвэр юм. Нэг юмний төгсгөл түрээд эргээд яг эсрэг зүг рүү явах. Йохан өөр дээр нь ирсэн хүмүүст энэ болцлыг л тавьж юм. Гэмшил нь эхлээд шийдвэр, а дараа нь үйлдэл байдаг. 2-дугаарт Йохан хүмүүсээс гэм нүглээ олны өмнө хүлээн зөвшөөрхийг шаардсан. Өнөөдөр чуулганд явдаг олон хүн энэ талаар боддоггүй. Гэхдээ Бурхны хүмүүс ариун сүнсний ятгалгаар нүглээ нээлттэй хүлээн зөвшөөрөх нь ямар хүчтэй байдгийг би нүдэрээ үзсэн. Нүглээ нээлттэй хүлээн зөвшөөрсөний ачаар түүхэнд маш хүчрэхэг олон сэргэлт гарсан байдгийн нэг нь 1904 оны Уэльшийн сэргэлт юм. Тэр үед маш олон хүн нүглээ хүлээн зөвшөөрсөн байдгаа. Би нэг зүйлийг хэле. Та
хамтдаа гим нүглээ олон түмний дунд хэлэхгүй байлаач, нүглээ заавал илчлэх ёстой. А яагаад гэвэл Бурхан илчлэгдсэн нүглийг л уучладаг юм аа. Энэ тухай Илч Йохан Загтлаа бичгтээ. Хэр бид нүглээ хүлээн зөвшөөрвөл тэрээр итгэмжит зөвхт бөгөөд бидний нүглийг уучилж бүхэл зөвхт бус байдлаас биднийг цэвэрлэн гэж. Энэ үгэлбэр хэрв гэдэг үгээр эхэлж байгаа биз? Хэр бид нүглээн илчилбэл. Илчлэхгүй бол Бурхан биднийг уучлна гэсэн баталгаа байхгүй. Тас нуусан бөөмбөн гим нүгэлдээ дарагдсан олон итгэгчдэд би зөвлөж явсан. Тэд ерөөл эсвэл эдгэрлийг хайвч эдгэрэхгүй байгаад их гайхдаг. Тэгээд тэд маш хүнд ачаатай явдаг. Давид нүгэлдээ би ачаа шиг л дарагдана гэсэн байдаг. Нөхөд минь нүглээ гимшээг учраас бөөн хар нүгэлдээ тамлагдж яваа хүмүүс өнөөдөр энд байгаа байхаа. Тиймээс зүрхээ ариун сүнсэнд нээгээд Бурхан минь надад гимших ёстой зүйлсийг минь харуулаач гэж хэлбэл Бурхан та хэрийн харилцаа тис өөр болно. Харин хэрв та нүглээ гимшихгүй бол Бурхан таныг уучлна гэсэн баталгаа байхгүй. Гимшвэл Бурхан уучлана. Гурав дугаарт нь Йохан Баптист өөрчлөгдсөн амьдралын баталгаа хүссэн. Хүмүүсээс үнэхээр гимшсэн гэдэг баталгаа хүссэн юм. Дүүн дээр гимшээгүй хүмүүс ирэх үед Йохан тэдэнд баптизм хийгээгүй. Тэдгээр нь мэдээж тухайн үеийн хамгийн шашинлаг хүмүүс болох фарисай, садукайчууд байж юм. Есүс фарисайчуудыг заагаад та нар түүнд итгээгүй. Харин татвар хураагчид болоод янхнууд түүнд итгэсэн юм гэсэн байдаг юм. Энэ үнэн л дээ. Шашинлаг хүмүүс Бурхны шин арга барилтай эвлэж чаддгүй юм. Би чуулганд шин хөдөлгөөн бий болох нь байшанд давхар нэмэгдэхтэй адилаа гэж хэлдэг юм аа. А гэтэл шашинлаг хүмүүс шууд л дээврээн босгож аваад гүйцээ үүнээс дээш юу ч баригдахгүй гэдэг юм. Тиймээс Бурхан салхилахдаа хамгийн түрүүнд дээврийг нь хуу татаж хайдаг. А гэтэл тэд эсэргүүцэж Бурхны үйстэй хөл нийлүүлж чаддгүй. Фарисайчууд ч ингэсэн. Йохан үнийг л хэлсэн. Тэр маш шулуухан хүн байлаа. Би нэг удаа Библи гардаг ариун сүнсээр дүүрэн хүмүүсийн талаар судалсан юм аа. Эхнийх нь Йохан Баптист байлаа. Тэрбэр ихэнхээ хэвлийд байхдаа л ариун сүнсээр дүүрэн байсан. Дараа нь Есүс, тэгээд Петр, Паул, Стефан. Тэгээд тэдний талаар нэг аимшигтай зүйл олж мэдсэн юм аа. Тэдний ихэнх нь тамлуулж ами алдсан байдаг. За түүнчлэн тэд уран яруу, шашинлаг хэлгүй, маш энгийн хилтэй хүмүүс байсан юм аа. Ариун сүнс эдрээтэй бүрхэг зүйлийг дэмждэг юм. Тэр энгийн тодорхой хэл яриаг хүсдэг юм аа. Йохны үгийг сонс. Өнөөдөр ингэж ярьдаг номлогч ховор шүү. Матай номын 3-ийн 7-оос 9. Харин фарисайчууд болон садукайчуудаас олон хүн баптизм хүртэхээр ирж буйг тэр хараад тэдэнд хортмогоон удмаа. Ирэх үүр хилэнгээс зүгтгэж хин таа нарт сануулсан юм бэ? Тийм бөгөөс гэмшилд зөкстэй үр жимс гарга. Абрахам бол бидний эцэг гэж дотроо бүү бод. Би та нарт хэлий. Бурхан энэ чулуунуудыг ч Абрахамын хүүхдүүд болгож чадна гэж. Гайхамшигтай мэдгэдэл байгаа биз? Тэгэхээр Йохны баптизмын 3 шаардлага нь гэмшил, нүглээ нээлттэй илчлэх болон өөрчлөгдсөн амьдрал юм. Одоо би баптизм бүрт хүчин төвлөрд хэрэгжих нэгэн зүйлийг цохон тэмдэглэмээр байна. Энд Йохан тэднийг гэмшил рүү баптизм хийсэн гэсэн. Гэхдээ хүмүүс гэмшээгүй бол Йохан баптизм хийгээгүй.
Тэгэхэр баптизм нь гэмшлийг төрүүлсэн биш. Харин тэр хүн гэмшсэн гэдгийг батлах тамаг байжээ. Баптизм нь одоо ч энэ л зарчмаар ажилддаг юм аа. Одоо ч энэ л зарчмаар ажилддаг юм аа. Гэхдээ энэ талаар бид сүүлд ярина. А гэхдээ Иоханны баптизм хязгаартай байсныг хэлэх хэрэгтэй. Энэ нь хүмүүсийг тодорхой газарт л хүргэсэн. Энэ баптизм нь нэгдүгээрт шинээр төрүүлж чадахгүй. Матай номын 11:11 дээр Есүс Иохан баптистийн талаар үннээр би та нарт хэлий. Эмэгтэй хүнээс төрсэн хүмүүсийн дунд баптизм хүртээгч Иоханаас илүү агуу хүн байгаагүй. Харин Тэнгэрийн ханчлалын хамгийн бага нэг нь ч түүнээс агуу билээ гэж айлдсан. Тэгэхэр Иохан эмэгтэй хүнээс төрсөн ч хизээч дахин төрөөгүй юм. Дахин төрөлт нь Есүсээс өмнө боломжгүй байсан учраас Иохан шинээр төрөөгүй. Тиймээс Иохан эмэгтэй хүнээс төрсөн хүмүүсийн хамгийн агуу нь байжээ. Гэхдээ Тэнгэрийн ханчлалын хамгийн бага нь ч Иоханоос агуу ажээ. Энэ бидний мунд гих биш. Харин Бурхан ингэж байршуулжээ. Хүн дахин төрөхөөс нааш Бурхны хаанчлалд орж чадахгүй гэж Есүсийн альдсныг санаж байгаа биз дээ. Тиймээс Иоханд Бурханаас тогтоосон хязгаар байжээ. Хоёрдугаарт энэ маш чухал шүү. Пентекостийн дараагаас Иохан Баптист хүчингүй болсон. Үйлс 19-р бүлгийн эхний хэдэн ишлэлд энэ тухай бий. Үйлс 19-р бүлэг. Аполлиг Коринтид байх үед Паул уулархаг нутгуудаар явсаар Эфест хурч ирээд хэсэг дагалдагчдыг олж уулзав. Тэгээд тэдэнд та нар итгэхдээ ариун сүнсийг хүлээн авсан уу гэхэд гэж. Энэ хүмүүс ямар дагалдагч байсныг энд тодорхой хэлээгүй байна. Ямар ч байсан Паул тэднийг мэдэхгүй байсан учраас та нар итгэхдээ ариун сүнсийг хүлээж авсан уу гэж асуужээ. Би түүнийг очисон газар бүртээ ингэж асуудаг байсан байхаа гэж боддөг юм. Гэхдээ итгсэн ч гэсэн ариун сүнсийг хүлээж авахгүй байж болдгийг эндээс бид харж байна. Миний анхны гэргий яг л Паул шиг хүн байсан юм. Тэр ариун сүнсийг хүлээж авах тал дээр эрслэн шиг л ханддаг байсан. Тэр уулзсан хүмүүсээ ариун сүнсийг хүлээж авсан уу гэж асуудаг байж билээ. Тэгвэл өнөөдөр та итгэхдээ ариун сүнсийг хүлээж авсан уу гэдэг үгийг хүмүүс барахтай л асуудаг. Тэгтэл Паул нэгэн нээлт хийжээ. Тэд түүнд "Үгүй, ариун сүнс байдгийг бид ер сонсоогүй юм байна" гэв. Тэгвэл та нар ямар баптизм хүртсэн юм бэ гэхэд тэд "Иоханны баптизмыг" гэжээ. Тэгэхэр үүнийг янз бүрээр ойлгодог. Гэхдээ хэрвдэд ариун сүнс байдгийг сонсоогүй юм байна гэж хариулсан бол Паул "Яах гэж тэгвэл та нар ямар баптизм хүртсэн юм бэ" гэж асуусан юм болов. Тэд ариун сүнсний талаар сонсоогүй атлаа яаж итгэсэн юм бол? Нэг тайлбарыг Есүс Матай номын 28-р бүлэгт дагалдагч нартаа хэлжээ. "Эцэг хүү ариун сүнсний нэрээр баптизм хий" гэжээ. Тэгэхэр тэд баптизм хийлгэсэн бол ариун сүнсний талаар сонссон л байж таарна. Тиймээс тэр хүмүүс Иоханны баптизмыг л хийлгэснээс биш Есүст итгэгч хүмүүсийнхээ хувьд хизээч баптизм хийлгээгүйг Паул ухаарчээ. Тиймээс Паул цааш нь "Миний араас ирж буй нэгэн болох Есүст итгэх түн" гэж хэлэн Иохан гэмшлийн баптизмыг хүртээж байсан гэв. Тэр бэлтгэл баптизм байжээ. Гэхдээ одоо Есүс ирж үхэж дахин амилсан учраас тэр баптизм цаашид хэрэггүй болсныг Паул хэлж байна. 5-р ишлэл. Үүнийг сонсоод тэд "Эзэн Есүсийн нэрээр баптизм хүртцгээв. Та баптизм хэлэхин тулд Есүсийг эзэн бөгөөд Месаягаар хүлээж авах ёстой." Иймхүү Паул тэдэн дээр гараа тавихад ариун сүнс тэдэн дээр иж тэд олон хэлээр ярьж иш үзүүлжээ. Тэгэр Паул маш нарийн нихур хандажээ. Тэр өнгө сандаагүй. Тэр бодит зүйлийг бүрэн гүйцэд хүссэн бөгөөд тэд Есүст итгэж усаар баптизм хийлгэж. Үүнийхээ дараа Паул тэдэн дээр гараа тавьж тэд хэлээр ярьж иш үзүүлсэн нь маш онцгой үзэгдэл байлаа. Тэгэр Иохан баптистийн баптизмын хязгаар энэ ажээ.
За одоо итгэлийн баптизмын талаар үздцгээе. Есүст итгэж хүнийхэн хувьд баптизм хийлгэх нь ямар утгатай болохыг тайлбарлах үднээс би энэ үгийг хэрэгэлдэг юм аа. Энэ нь бидний бодож байгаагаас ч чухал юм. Баптистууд өөрсдөө ч усан баптизмын жинхэнэ утга учир аж холбогдлыг маш бага мэддэг юм. За тэгэхээр одоо Матай номын 3-р бүлгийн 13-аас 17-р ишлэлийг үздэгэй. Тэгэд Есүс Йоханар баптизм хүртэхийн тулд Галилаас Йорданд түн дээр ирэв. Харин Йохан, би таньяр баптизм хүртэх учиртай байтал та над руу ирнэ үү гэд түүнийг болиулахыг оролдотол. Тухайн үед Йохан Есүсийг Месая гэж мэдээгүй. Учир нь Йоханы сайн мэдээнд би түүнийг таниагүй. Харин усаар баптизм хүртээлэхээр намайг илгээсэн тэр хиний дээр сүнс тагтаа мэт буун ирж тогтохыг чи харна. Тэр бол сүнсээр баптизм хүртээгч мөн гэж надад айлдсан юм гэсэн байдаг. Тэр Есүсийг Месая гэж мэдээгүйч би таньяр баптизм хүртэх учиртай байтал та над руу ирнэ үү гэж хэлжээ. Есүс хариудна. Энэ удаад үүнийг зөвшөөр. Энгэснээрээ альва зөвхт байдлыг гүйцэлдүүлэх нь бидэнд зохицож байна гэж хэлэхэд тэр түнд зөвшөөрөв. Есүс баптизм хүртээд голын уснаас тэр даруй гарах үед тэнгэр заагдж, Бурхны сүнс тагтаа луга адил бууж түн дээр ирэхийг тэр харав гэсэн байна. Йоханы сайн мэдээнд түн дээр ирсэн гэж. Тэр үед тэнгэрээс энэ бол миний хайрт хүү, түнд миний таалал оршдог гих дуу гарлаа. Шинэ гэрээ усан баптизмыг хичнээн чухалчилдгийг хангалттай цохон тэмдэглэх бараг л боломжгүй. Яагаад гэвэл яг энэ үзэгдэл дээр Бурхны гурвуулаа санал нийлсэн байгаа. Есүс усаар баптизм хийлгэхэд ариун сүнс түн дээр буун ирж Бурхан аав нь тэнгэрээс энэ бол миний хайрт хүү, түүнд миний таалал оршдог гэжээ. Өөрөөр хэлбэл усан баптизм Бурхны нүдэнд хичнээн чухал болохыг эндээс харж болох юм аа. Тэгэхэр би итгэлийн баптизмын мөн чанарыг онцлон тэмдэглэмээр байна. Энэ нь гэмшлийн баптизм биш юм. Яагаад гэвэл Есүстэй гэмших гэм байгаагүй. Есүс гэмшсэн учраас баптизм хийлгэсэн биш юм. Есүс Йоханоор баптизм хийлгэсэн боловч Йоханы баптизмыг хийлгээгүй юм. Зорилго нь Есүс өөрөө үнийг цохон тэмдэглэжээ. Энэ удаад үнийг зөвшөөр. Ингэснээрээ альва зөвхт байдлыг гүйцэлдүүлэх нь бидэнд зохицож байна гэсэн байна. Есүс энэ нь надад зохицож байна гэгүй. Харин бидэнд зохицож байна гэсэн. Зөвхт байдлыг гүйцэлдүүлэхийн тулд энэ нь зохицтой, таарамжтай зүйл гэж юм. Та Есүс Христийн дагалдагчийн хувьд түүний нэрээр баптизм хүртэхдээ ийм зүйлийг хийдэг гэж. Та гэмшлийн баптизм хийлгээгүй. Та гэмшсэн. Гэхдээ гэмшлийн баптизм хийлгээгүй. Та бүх зөвхт байдлыг биелүүлж гүйцэлдүүлэхийн тулд баптизм хийлгэж байгаа юм аа. Энэ маш чухал юм шүү. Ром номын 5:1 дээр Паул Христэд итгэгчдийн талаар ингэж хэлжээ. Тиймээс итгэлээр зөвтгөгдсөн бидний эзэн Есүс Христээр дамжуулан Бурхантай эвлэрсэн билээ гэж. Тиймээс Паул биднийг Есүст итгэх итгэлээр зөвтгөгдсөн гэж. Энэ нь хүмүүсийн хамгийн бага ойлгодог шинэ гэрээний ойлголт юм. Энэ нь хэд хэдэн утгатай чөлөөлөгдсөн, ялгүй хэмээн тунхаглагдсан, зөвтөд тооцогдсон, зөвхт болгогдсон. Энэ нь дээрх утгыг бүгдийг нь агуулдаг. Есүст итгэх итгэлээрээ бид чөлөөлөгдсөн, ялгүй хэмээн тунхаглагдсан, зөвхтд тооцогдсон, зөвхт болгогдсон. Тиймээс бид баптизм хийлгэх ёстой.
бид нүглээ гимшсэн учраас биш. Харин энэ нь биднийг бүрэн төгс зөвхт болгох арга зам учраас баптизм хийлгэдэг. Бид Есүст итгэх итгэлээрээ хэдийнэ зөвхт болгогдсон учраас одоо тэр зөвхт байдлыг бүрэн гүйцэд болгох арга зам нь усан баптизм юм аа. Миний бодлоор өнөөгийн хүмүүс үүнийг тийм ч сайн мэддэггүй. Хүмүүс ер нь баптизмын утга учирыг маш бага мэддэг. 2-7 хоногийн дараа баптизм хийлгмээр байгаа хүмүүс нэрээ бичүүлээрэй л гэдэг. А гэтэл шинэ гэрэний үед хүмүүс баптизмд ингэж ханддаггүй байсан юм аа. Энэ талаар бид дараа дэлгэрэнгүй үзнэ. Баптизм нь бүрэн зориулалт юм. Би итгэлийн баптизмын талаар ярьж байна. Баптизмаар бид Есүсийн үхэл, оршуулга, амьлалтай нэг болдог. Ром номын 6:3 дээр эсвэл Христ Есүс рүү баптизм хүртсэн бид цөмөрөө түүний үхэл рүү баптизм хүртсэн гэдгийг та нар мэдэхгүй гэж үү? Тиймд эцгийн алдраар Христ үхэхстээс амьдлуулагдсны адил бид мөн шинэ амийн дотор явахын тулд үхэл рүү баптизм хүртснээр түүнтэй хамт оршуулагдсан юм гэж. Тэгэхээр итгэлийн баптизм нь Есүсийн үхэл, оршуулга, амьлалтай нэгдэх үйл явц аж. Бид түүнтэй хамт үхэж, усан булш дотор түүнтэй хамт оршуулагдж, дараа нь усан булш дотроос түүнтэй хамт амьдлуулагдан гарч өмнөхөөсөө тэс өөр шинэ амьдралд гардаг. Паул мөн Есүсийг Аавынхаа алдраар үхлээс амьдлуулагдсан гэсэн. Ром 1:4-ийг дахин харвал Есүс ариун сүнсээр үхлээс амьдлуулагдсан гэж байгаа. Тэгэхээр бид баптизм хийлгэхдээ өөрийнхөө амьдралыг төгсгөж байгаа юм. Бид өөрийнхөө хүч, зөвтгөл, чадлын адагт тулж байгаа юм. Баптизмаас эхлэн бид Есүстэй адилхан болно. Бид усан булшаас гарахдаа цаашид ариун сүнсний хүчээр алхана. Есүс өөрийгөө үхлээс амьлуулаагүй юм. Энэ маш чухал шүү. Бурхан Аав нь түүнийг ариун сүнсээрээ үхлээс амьлуулсан юм. Ром номын 1:4-дэр Паул ариун байдлын сүнсээр үхэхстээс амьлснаар сүр хүчээр Бурханы Хүү гэж тодорхойлогдсон бидний эзэн Есүс Христ мөн гэж. Есүст 2:2 шүүх, нэг нь Ивдэн шүүх, нөгөө нь Ромын шүүх. Есүст үхлийн ял тулгасан. Гэтэл 3 дахь өдрөө булш нээгдэж, Есүс үхлээс амьлуулагдхад Бурхан тэр хоёр шүүхийн шийдвэрийг эргүүлсэн юм. Бурхан аав нь энэ бол миний хүү. Тэр зөвд бөгөөд тэр бэр түүнд итгсэн хүмүүсийн амийн бөгөөд бурханлаг чанарын зохиогч болох учраас би түүнийг амьлууллаа гэж. Амьлалт ийм л чухал юм. Тэгэхээр усан баптизмаар бид амьлалтыг бодитоор үйлдэж байгаа хэрэг юм. Би Африкийн багшийн сургуульд багшилж байхдаа оюутнуудтай хүмүүс сонссон зүйлийнхэн 30%-ийг сонсож харсан зүйлийнхэн 60%-ийг харин сонсож харж хийсэн зүйлийнхэн 90%-ийг тогтоодог гэж заадаг байсан юм. Тиймээс оюутнуудаа суулгаад л яриад байх биш. Сурсан зүйлийг нь бичлэн үйлдүүл. Тэгвэл Бурхан ч яг ийм зарчмаар ажилддаг юм. Бурхан бидэнд зүгээр нэг онол заадаггүй. Тэр бидэнд харуулж биднэр үйлдүүлдэг юм. Усан баптизм нь Есүсийн үхэл, оршуулга, амьлалтыг бодитоор давтан үйлдэж байгаа явдал юм. Анхны чуулганд усан баптизм хийлгээгүй хүн чуулганы үйл хэрэгт гүн оролцох эрхгүй байжээ. Тэгэхээр зүгээр итгэх нь хангалтгүй байжээ. Тэд итгэлээрээ үйлдэх ёстой байсан. За тэгэхээр та нэгэнт оршуулагдж амьлсан бол таны амьдрал цаашид таних биш болно. Та өөрийнхөө амьдмар байгаа бол баптизм хийлгэх хэрэггүй. Яагаад гэвэл баптизм бол хүн үхлийн ял уншуулад дараа нь үхлээс амьлах үйл явц юм. Харин үхлээс амьлсан хүний амьдрал нь цаашид өөрийнх нь биш болдог. Ойлгомжтой байна уу?
Энэ бол дагалдагч байх бүрэн зориулалт юм. Матай номын 28 дугаар бүлгийн төгсгөлд Есүс дагалдагч нартай сайн мэдээг хэрхэн дэлгэрүүлэх тухай айлдсан байдаг. Матай номын 28-ийн 19-20. Иймээс явж бүх үндэстнийг дагалдагч болгохт юм. Эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртэж, миний та нарт тушаасан бүгдийг сахин биелүүлэхийг тэдэнд заа. Харагтун үеийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж хамт байх болно гэж айлдав. Тэгэр Иесусээ дагалдагч нартай яваад бүх үндэстнийг дагалдагч болго гэж юм. Тэр бидэнд чуулганы гишүүдийг бий болго гэж хэлээгүй байгаа биз? Өнөөгийн чуулганы хамгийн том асуудал нь юу болохыг та мэдэхүү? Дагалдагч болоогүй чуулганы гишүүд. Тийм хүмүүс бидний тунхлахыг зориад байгаа үннийг буруугаар танилцуулдаг. Та дагалдагч болох хүсэлгүй бол баптизм хийлгэх эрхгүй. Баптизм нь дагалдагч болно гэсэн бүрэн зориулалт юм. Дээр үед баптизм хийлгээгүй хүнд тийм их зүйл зааж өгдөг байж юм. Харин баптизм хийлгсэн бол бүгдийг зааж өгдөг байж. Зааж өгдөг байлаа. Ойлгож байна уу? Бүрэн зориулагдаагүй хүмүүст зааж цагаа үрж яах вэ? Эхлээд тэд бүрэн зариулалтаан батлаг. Түүний дараа л мэдэх ёстой зүйлийг нь зааж. Би Зүүн Африкт илгээлтийн эзнэрээ явахдаа яг ийм зүйлийг харсан юм. Тэд усан баптизм хийх хүсэлтэй хүмүүст хэдэн 7 хоног баахан хичээл заадаг байлаа. Тэгэд эцдээ зүрхээрээ бүрэн зариулагдаагүй боловч толгойдоо баах мэдлэг чигсэн хүмүүст баптизм хийдэг байсан. Тэр хүмүүс тархиал дүүргэснээс биш зүрхний зариулалтгүй байлаа. Тэд Есүст жинхнээсээ бүрэн зариулагдах шийдвэр гаргаагүй байсан юм. Харин одоо итгэлийн баптизмын шаардлагыг үздэгэй. Бид Иохны баптизмын шаардлагыг үздэйн. Харин итгэлийн баптизмын шаардлага юу вэ? Есүс эхлээд явж бүх үндэстэнд дагалдагч төрүүлж баптизм хий гэсэн. Тэгэхээр баптизм хийлгэх хүн нэгдүгээрт Иесус Христийн сайн мэдээг сонссон байх ёстой. Сайн мэдээ гэж юу болохыг би хэлсэн. Энэ нь гурван түүхэн үнэн юм. Иесус үхсэн, оршуулгдсан, амьлуулгдсан. Та үүнд итгэж байвал энэ нь таныг зөвдөд тооцуулна. Та зөвдөгцөн. Тиймээс та сайн мэдээний энэ гурван үннийг хүлээж аваагүй хүнд баптизм хийж болохгүй. Хоёр дахь шаардлага нь гэмшил. Үйлс номын 2:38 дээр Пентекост өдөр гэмээ мэдсэн атлаа дараа нь хэрхэ мэдэхгүй байгаа хүмүүс Петрэс одоо тэгвэл бид хэрхэх вэ гэж асуух үед Петр 38 дугаар эшлэлд гэмших түн гэж юм. Гэмшилний ямагт анхны алхам байдгийг бид сурсан. Гэмших түн хүмүүр өөрсдийн нүглийн уучлалын төлөө Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. Та нарч ариун сүнсний бэлгийг авах болно. Энэ бол Бурхны хөтөлбөр. Гимшиж баптизм хийлгэж ариун сүнсний бэлгийг хүлээж авахыг ганцхан ишлэл багтаасан байтал бид яагаад хувааж хэдэн 7 хоног сар жилээр хойшлуулах ёстой гэж би анх аврагдахдаа л сүнсний баптизм хүлээж авсан. Тэр үед би сайн мэдээний талаар сайн мэддэггүй байсан юм. Би чуулганд аврагдаагүй, чуулганд ариун сүнсний баптизм хүлээж аваагүй. Энэ үйл явдал манай цэргийн ангийн өрөөнд л болсон юм. Тиймээс аврагдсан хүн баптизм хийлгэж сүнсийг хүлээж автлаа, хүлээх ёстой байдгийг би бүр хожим нь мэдсэн юм. Би ариун сүнсний баптизм хүлээж авахдаа хэлээр ярих болон хөлийг хөрвүүлэх бэлэг хүлээж авсан. Тэр үед намайг хүлээ гэж хэлэх итгэгч хүмүүс байгаагүй нь миний зол болж. Петр хүлээ гэж хэлээгүй. Петр бүгдийг нь багцалсан. Гимш, усан баптизм хийлэг, ариун сүнсний бэлгийг хүлээж ав. Хэрв та хүмүүст үннийг яг ингэж танилцуул бол хүмүүс яг энэ чигээр нь хүлээж авна. Гуравдугаар нь баптизм хийлгэхийн тулд хүмүүс итгсэн байх ёстой. Марк 16:15-16 дээр Иесус дагалдагч нартай бүх дэлхийгээр явж сайн мэдээг бүх бүтээлд түнхэглэх тун гэж айлдсан. Гэтэл 2000 жилийн дараач бид энэ ажлаа дуусгаагүй л байна. Дундал орж байна. Бүх дэлхийгээр явж сайн мэдээг бүх бүтээлд түнхэглэх тун. Хэн итгэж баптизм хүртэн тэр аврагдах болно гэж. Тиймээс итгээгүй бол баптизм хийх гэд тэнцэхгүй юм. Итгэж усан баптизм хийлгэснэн аврагдана. Есүс итгсэн ч баптизм хийлгээгүй хүмүүст аврал амлаагүй байгаа биз? Та энэ нь Эзэн бит хоёрын асуудал гэж хэлж болно. Энэ нь
таны л дур. Гэхдээ итгэж баптизм хийлгсэн хүнд амлсан тэр бичээсийн баталгаа танд байхгүй гэдгийг мэдээрэй. Баптизм хийлгэх гэдэг нь та тэр даруй бүхлээрээ бүрэн болохыг хэлж байгаа юм. Бүрэн болохыг. За өөр нэг нөхцөлийг 1-р Петр номын 3:21-дэр Петр хэлж. Петр Ноагийн өдрүүдийн талаар ярьсан байна. Бид энэ түүхийг үзэлгүй агагцху хэрэг жилтийг нь л сурцгаая. 1-р Петр номын 3:20. Эдгээр сүнснүүд нь урд Ноагийн өдр хөвгч Авдар баригдаж байх үед буюу бурхан тэвчж хүлээсээр байхад дуулгуургүй байв. Тэрхүү хөвгч Авдарт цөөн буюу 8 хүн байж уснаас эсэм мэнд гарчээ. Чухал хэсэг байгаа биз? Авдар бэлэн болохоос нааш бурхан үер илгээхгүй гэж байна. Тиймээс бурхан Авдар бэлэн болтол тэвчээртэй хүлээгээд бэлэн болмогц буулгажээ. Тэгээд дэлхийн хүмүүсээс хідэн аврагдсан билээ? 8 хүн. Энэ нь бодууш тайл асуудал. Миний тооцоогоор тэр үед дэлхийн хүн ам дор хаяж 2 сая байсан байх. 2 саяас 8 хүн гэж бодохоор үнэхээр аимшигтай. Авралын угаасаа бүх хүнд зариулагдаагүй. Өнөөгийн ардчилсан нийгэмд бүх асуудлыг дийлэнх олонхийн саналаар шийддэг. Харин бурхан ингэж шийддэггүй. Бурхан зөвхөн өөрийнхөө шийдвэрээр шийддэг. Тиймээс Петр Ноагийн өдрүүд болон Авдрын талаар ярихдаа ус бол Есүс Христийн амьлалтаар дамжуулан одоо та нарыг аврах бэлэг тэмдэг болох баптизм юм гэж юм. Ойлгов уу? Баптизм биднийг авардаг гэж байна. Дараа нь тэрбээр энэ нь махан биеийн бузрыг арилгадаг биш гэж байна. Баптизм нь цэвэр болох гэж усанд орж байгаа хэрэг биш юм. Харин сайн мөс чанараар бурханд хандан өргөх амлалт юм. Тэгэхэр дөрөвдөх нь бурханд сайн мөс чанараар хандах юм. Өөрөөр хэлбэл бурхан минь би нүгэлтэн гэдгээ мэднэ. Намайг өршөө. Би гимшиж байна. Есүс миний төлөө амиа өгсөн гэдэгт би итгэж байна. Түүнд итгэх итгэлээр би зөвтгөгдөж, зөвтөд тооцогдсон гэдэгт би итгэж байна. Эзэн минь би өөрийнхөө талаас хийх ёстой бүх зүйлээ хийлээ. Намайг хүлээж аваач гэж хэлэх юм. Энэ нь бурханд сайн мөс чанараар хандах үйлдэл юм. Бурхны хүснээс илүү зүйл хийх хэрэггүй. Бурхны хүссэн зүйлийг хийсэн бол бурханд сайн мөс чанараар хандлаа гэсэн үг. Тэгэхээр сая үдсэн 4 шаардлагаа давтцгаая. 1-дүгээрт нь та сайн мэдээ сонсох ёстой. 2-дугаарт гэмших ёстой. 3-дугаарт нь та сайн мэдээнд итгэх ёстой. 4-дүгээрт бурханд сайн мөс чанараар хандах ёстой. Тэгэхээр би ямар нэгэн маргаан хиймээргүй байгаач нэг зүйлийг хэлмээр байна. Нирай хүүхэд эдгээр нөхцөлийн алинь ч биелүүлэх чадваргүй. Тийм биз дээ? Энэ бол няцаахын аргагүй маш энгийн баримт. Тийм үү? Би өмнө нь ярьсан зүйлээ дахин сөхмөр байна. Баптизмын талаар сунжирсан урт хичээл заах шаардлагагүй. Би ийм явдлыг илгээлтээр явж байхдаа харсан юм. Тэр хүмүүс итгэсэн хүмүүст 6-7 хоногийн сургалт явуулаад дараа нь баптизм хийдэг байсан. Тэгээд үүндээ маш сайн сургалтын итгэгч биш. Хүмүүст л баптизм хийж таардаг байсан. Тэр хүмүүс эзэнтэй уулзаагүй. Амьдрал нь өөрчлөгдөөгүй хүмүүс л байдаг. Тэд мэдээж сайн хүмүүс л дээ. Гэхдээ л харамсалтай. Тэгэхээр цаг хугацааны тухайд хідэн зүйл хэлье. Пентекост өдөр 30,000 хүн сайн мэдээ сонссон өдрөө л баптизм хийлгсэн байдаг. Элч нар, одоо та бүхэн 6-7 хоногийн дотор үр жимс гаргавас бид та нарт баптизм хийнэ гэж хэлээгүй. Эсвэл Есүсийн сургаалыг цээжилчихвэл гэж хэлээгүй. Хүмүүс шаардлагыг биелүүлсэн тул тэр даруй баптизм хийжээ. Хүмүүс итгсэн, гимшсэн, бүрэн зариулагдах хүсэлтэй байсан. Тухайн үед итгэгчд маш цөөхөн байсан учраас Есүсийн дагалдагч болно гэдэг нь тийм ч сайхан зүйл байгаагүй юм шүү. Түүнчлэн Үйлс 8-р бүлэгт Этиопийн тайганд Филипп сайн мэдээ хүргэсэн түүх бий. Энэ түүхийг уншицгаая. Юу болсон гэж байна? Үйлс 8-д Филипп Газар руу явж байсан тухай гардаг.
түүнийг Самард маш том сэргэлт хийсний дараа Тэнгэр элч Газа руу илгээсэн учраас тэнд явж байж юм. Филипп яагаад тэнд яваагаа өөрөө ч мэдээгүй. Гэтэл Этиопийн тайган Сүйх тэргэн дотроо Исая номноос чангаар уншиж байлаа. Тиймээс Филипп түүн дээр очиод яриа дэлгэтэл тайган Филиппес. Энэ эс үзүүлэгч хиний тухай яриад байна вэ? Өөрийнхөө тухай ярьж байна уу? Аль эсвэл өөр хэн нэгний тухай ярьж байна уу? Гэж асуусан. Тайган Исая номын 53 дугаар бүлгээс уншиж байжээ. Тэр нядлагдах хонь мэт хөтлөгдсөн. Тиймээс тайган дээрх асуултыг асуусан нь мэдээж хэрэг байлаа. Харин 35 дугаар эшлэл. Филипп ам нээн тэрхүү судраас эхлэн Есүсийн тухай түүнд ярьж өгөв гэж байна. Өөрөөр хэлбэл иш үзүүлэгч Исая Есүсийн тухай ярьж тайлбарлаж өгчээ. Тэгэд Есүсийн талаар номлосон байд. Филипп мундаг сайн мэдээ дэлгэрүүлэгч байсан. Тэр маш энгийн ярьсан. Баргала ганц үгтэй мэдээ. Филипп Самарт Христийг номлосон бол Газа руу явах замдаа Есүсийг номлосон. Би жинхэнэ сайн мэдээ дэлгэрүүлэгч нарт хайртай. Би өөрөө сайн мэдээ дэлгэрүүлэгч биш л дээ. Тиймээс тийм хүнийг харахаар үнэн голоосон баярлдгийм. Сайн мэдээ дэлгэрүүлэгч нь нүгэлтэнг аврагчтай танилцуулах ажил хийдэг юм. Үүнийг хийсэн бол түүний даалгавар биелнэ. Филипп Самарт ийм л ажил хийгээд цааш хөдөлжээ. Өөр хүн байсан бол тэндээ үлдэх байсан байх. Гэтэл Филипп бурхнаас заавар хүлээн аваад шууд хөдөлсөн. Энэ бол дуулууртай байдал юм. Тэгээд тэр Газа хүрэх замдаа тайгантай учирч түүнд Есүсийн тухай ярьж өгчээ. Филипп Есүсийг номлосон гэдгийг бүү мартаарай. Тэд замаараа явсаар устай газар хүрчжээ. Тайган хүү, хараач ус байна. Баптизм хүртэхэд болохгүй нь юу вэ гэв. Филипп хэрв чи бүх зүрхээрээ итгэвэл болно гэсэн тэр. Есүс Христ бол Бурхны хүү мөн гэдэгт би итгэж байна хэмээн хариулав. Мөнөх тайган хүн тэргийг зогсоохыг тушаав. Тэгээд тэр хоёр хоёулаа ус руу орж Филипп түнд баптизм хүртээжээ гэж. Энд Филипп Есүсийн тухай номлосон гарч байгаач яриан дундаа баптизмын талаар дурдсан болтой. Тиймээс тайган өөрөө санаачлан ус байна. Би одоо ус баптизм хийлгэж гээд Филипп боллгүй яхав тгий гэж. Тэгээд тэд ус руу орсон. Шинэ гэрээ баптизмын талаар ярих бүрийд хүмүүс ус руу орж уснаас гарсан байдаг. Тэгээд дараа нь Филипп маш сонирхолтой зүйл үзэж ариун сүнс түүнийг авч одон харин тайган түүнийг дахиж хараагүй. Гэхдээ тайган айж гайхаагүй. Тэрбээр цаашаа баяртайгаар явж оджээ. Тайган сайн мэдээ сонссноос усаар баптизм хийлгэх хооронд их л удаж цаг болсон байх тийм үү? Замун Петр хари үндэстэн Корнелиусын гэрт дуртай дүргүй очисон түүхийг бид сайн мэдэн шүү дээ. Яагаад гэвэл тухайн үед ивдээ хүн хари үндэстэнтэй харилцахыг хориглдог байсан. А гэтэл Петр тэр айлд Есүсийн тухай ярих үед гайхамшиг бий болдгоо. Петрийн номлолыг ариун сүнс тасалсан юм. Хүмүүс сонсож байтал Үйлс номын 10-44-өөс 45 дугаар эшлэлд Петр эдгэр үгсийг хэлж байх зуур үүнийг нь сонсож байсан бүх хүн дээр ариун сүнс буув. Хөвч хөндүүлсэн итгэгчд болох Петртэй хамт ирсэн бүх хүмүүс хари үндэстнүүд дээр бас ариун сүнсний бэлэг асгархыг хараад гайхацгааж булхсан гэж байгааг тэмдэглэн үү? Би дараагийнхаа хичээлд энэ талаар дэлгэрүүлж ярина. Гэхдээ булхсан гэж байгааг анхаар. Тэдний дээрээс нь булхсан. Тэд яагаад гайхсан бэлэм? Учир нь тэд хилүүдээр ярьж Бурхныг дээдлэн байгаа нь сонсдог гэж. Өнөөдөр маш олон номлогчд та нарыг 6-7 хоног харъя. Үр жимс гаргавал жинхнээсээ итгэжээ гэдгийг чинь мэдэ гэдэг. Тэгвэл хари үндэстнүүд итгэнэ гэдэгт эргэлзэх бүх эрх Петрт болон түүний нөхдөд байсан. Гэтэл тэр хүмүүс хэлээр ярихыг сонсоод Петр биднийг авсанчлан тийхүү ариун сүнсийг хүлээн авсан гэж. Тэгэд Петр тэдэнд энэ хүмүүст баптизм хүртээхэд хинч уснаас татгалзаж чадахгүй биз дээ гэд баптизм хийхийг тушаасан. Санал болгоогүй харин тушаасан юм. Энэ нь бурханд дуулууртай байх үйлдэл юм. Хэр удаан хугацаа өнгөрсөн гэж бодож байна? Хүмүүс хилээр ярьснаас
баптизм хийлгэх хүртэл заа магадгүй цаг л болсон байх. Нэг их удаагүй. Бас Филиппой хотын шоронгийн харуулын түүх вэ? Энэ миний хайртай түүх юм а. Паул, Силас хоёр шоронгийн хамгийн гүн харанхуй чамд харуул хамгаалалттай газар хоригдж байхдаа шүн дунд яасан бэлээ? Энэ түүхийг санаж байна уу? Тэд эзнийг магтан дуулсан. Хоригдлууд хизээч ийм хүмүүсийг үзээгүй тул тэднийг чих тавин сонсчээ. А гэтэл гэнэт бурхны ер бусын хүч бууж, шорон бүхлээрээ суураран ганхаж, хоригдлуудын бүх гинж тасарч, бүх хаалганууд онгойжээ. Зугтсан хоригдлыг шоронгийн дарга Ромын шүүхийн өмнө амиараа хариуцдаг учраас тэрбэр амиа хорлохоор зэгтэл Паул амиа бүү өгөтөг. Бид бүгдээрээ энд байна гэж хэлдэг билээ. Ингээд 29-дүгээр ишлэлд тэр бамбар авчир гээд айж чичирсээр орж ирэв. Тэгээд Паул Силас хоёрын өмнө сөхөрч. Тэгээд Паул Силас хоёрын өмнө сөхөрч. Шоронгийн дарга хоригдлуудынхаа өмнө дагжин чичирх нь үнэхээр гайхалтай үзэгдэл шүү. Ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэж асуухад тэд Эзэн Есүст итгэх түн чи болон гэрийнхэн чинь аврагдана гэж хариулв. Маш олон хүн энэ хэсгийг үл хайхардаг. Гэхдээ өрхийн тэргүүнийхээ хувьд шоронгийн дарга гэр бүлийнхээ өмнөөс итгэх эрхтэй байсаг. Библиэд тэдний гэрийнхэн бүгд эзний үгийг сонсов гэсэн байдаг. Тэр гэр бүлийн бүх насны бүх хүн эзний үгийг сонссон. Шоронгоос гаргаж шархийн боож яг тэр шөндөө тэд бүгд сайн мэдээ сонсоод бүгдээрээ усан баптизм хүртсэн байдаг. Тэд үүр цайхыг ч хүлээгээгүй. Тэр даруй үйлдэжээ. Шинэ гэрэний Христэд итгэгчд усан баптизмыг ямар хурдан үйлдэж байсныг би танд яаж ойлгуулахаа мэдэхгүй байна. Тэд хормч хойшлуулаагүй. Яагаад гэвэл үүнээс тэдний аврал хамаарч байжээ. Итгэж усан баптизм хийлгэсэн нь аврагдана. Би хэрвэл маргааны бай болмооргүй байна. Гэхдээ энэ үгт итгэх хэсгээ та өөрөө л шийд. Харин одоо баптизмын сүнслэг ач холбогдлыг товчхон үздэгэй. Үүнийг Ром номын 6-р бүлэгт хэдийнэ мэдэгдсэн учраас товчлон үзнэ. Ром номын 6-гийн 3-р ишлэлээс эхэлцгээе. Эсвэл Христ Есүс рүү баптизм хүртсэн бид цөмөрөө түүний үхэл рүү баптизм хүртсэн гэдгийг та нар мэдэхгүй гэж үү? Паул та нар мэдэхгүй гэж үү гэж асуусан зүйлийг нь дийлэнх итгэгчид мэдэхгүй явдгийг би анзаарсан. Сони юм шүү. Тэгэд Паул цааш нь тиймд эцгийн алдраар үхэхстээс амьлуулагдсны адил бид мөн шин амийн дотор явхын тулд үхэл рүү баптизм хүртснээр түүнтэй хамт оршуулагдсан юм гэсэн байна. Тиймээс бид Есүсийн үхэл оршуулга тэгээд би өмнө хэлсэн билээ. Паул баптизмаар оршуулагдах тухай ярьж байна. Хэрэв бид оршуулагдсан юм бол дахин амьлуулагдах нь гарцаагүй гэж байна. Тэгээд ингэхдээ хойшид биднийг нүгэлд боолчлуулалгүй. Нүглийн биеийг маань хүчингү болгохын тулд бидний хуучин хүн нь түүнтэй хамт цовдлогдсныг бид мэддэг. Учир нь өгсөн нэгэн нүглээс чөлөөлөгдсөн гэж байна. Тэгэхэр баптизм нь Есүсээ загалмай дээр үхэхэд бидний махан биеийн тэрслүү нүгэлт мөн чанар түүнтэй хамт цаазлуулсан гэдгийг дүрслэн харуулдаг юм. Энэ бол илчлэл. Хүмүүс нүглээ уучлуулсан ч тэрслүү хэвээрээ байж болно. Олон хүн тийм л байдаг. Тэд чуулганд явж гэм нүглээ мэдэгдэж уучлуулсан ч дараад л гэмээ дахиад л хийдэг. Гэвч бурхны зориг ийм биш юм. Хүмүүс Есүсийг загалмай дээр үхэхэд тэдний дотор байдаг эсэргүү итгээд болох бидний хуучин хүн хамт цаазлуулчихсан гэдэг түүхэн баримтыг мэдэхгүй учраас л гэмээ ахин дахин хийсээр байдаг. Цааз нь бидний доторх тэрслүү хуучин хүнийг нэгмөр шийдэх цорын ганц арга зам юм. Цаазаас өөр ямар ч арга байхгүй. А гэхдээ хамгийн сайхан мэдээ нь Есүс 20 зууны өмнө загалмай дээр өгөхдөө энэ цаазыг хэдийнэ гүйцэтгэжээ. But the good news is the execution took place
more than 19 centuries ago when Jesus died on the cross. So Paul says, тиймээс Паул бидэнд үүнийг хэлсэн юм. Дараа нь 11-р эшлэлд түүнчлэн та нар өөрсдийгөө нүгэлд өгсөн боловч Бурханд Христ Есүсээр амьд байгаа гэж тооц гэж Паул. Та нар үүнийг мэдсэн бол тунхгл гэж байна. Харин үүнийг тунхглан харуулах гадаад үйлс нь усан баптизм юм аа. Усан баптизм юм. Та булшинд орж булшнаас гарахдаа хуучин нүгэлт мөн чанараа булшинд үлдээгээд шин бүтээл болон гарч ирнэ. За ингээд одоо Колосай номын 2-р бүлгийн бас нэг хэсгийг үзнэ. Паулын хэлсэн үг байгаа. Колосай номын 2:11 эшлэл. Христийн хөвчөндөх ёслолоор мах бодийн биеийг тайлан. Түүний дотор та нар бас хүний гараар үйлдэгдээгүй хөвч хөндөх ёслолыг хийлгсэн. Ивдэн хуйлаар хөвч хөндөх нь хүний биеийн өчүүхэн хэсгийг таслах үйл явц байдаг. Харин Христ итгэлийн хөвч хөндөлт нь бүтэн биеийг буюу нүгэлт мөн чанарыг бүхлээр нь таслах юм а. Тэгэд бие үхмэгц дараа нь яах вэ? Тийм ээ, оршуулдаг. Оршуулдаг. Өгсөн хүнийг оршуулахгүй орхих нь нэн таагүй явдал юм а. Бие үхмэгц дараа нь яадаг үлээм? Тийм ээ, оршуулдаг. Өгсөн хүнийг оршуулахгүй орхих нь нэн таагүй явдал юм а. Бид хойд Африкт байлдаж явхдаа ам өргөдсөн хүмүүсийн цогцыг хизээч ил хайдгүй ямагт оршуулдаг байсан. А хэрв та үхсэн бол гадаа хөвтэйд байж болохгүй шүү дээ. Оршуулах ёстой. Оршуулна. Утгыг нь ойлгож байна уу? Тэгэхээр Колосай 2-р бүлгийг үргэлжлүүлэн үзвэл Паул дараа нь яа гэж байна? Оршуул гэж байна. Оршуул. Ингэхдээ та нар баптизм дотор түүнтэй хамт оршуулгдсан гэж юм. Баптизм нь итгсэн хүмүүсийн хувьд л хүчин төгөлдөр юм. Бурхан бидний төлөө үйлдэнэ гэдэгт итгэх итгэлээр л бид амьлуулгджээ. Итгэхгүй бол ажиллахгүй. Харин одоо би маш чухал хэдэн баримтыг хэлье. Галат номын 3:27. Христ руу баптизм хүртсэн та нар бүгдээрээ Христ руу Христийг өмссөн юм. Бид Христ руу баптизм хийлгэсэн. Бид чуулганы аль нэг урсгал чиглэл рүү гарах гэж баптизм хийлгээгүй. Та энийг ялгаж ойлгохгүй бол том алдаа болно. Дээр үедээ Зүүн Африкийн хамгийн том евангелийн илгээлтийн чуулган өөрийнх нь урсгал чиглэлд элсэх баптизм хийлгээгүй хүмүүсийг гишүүнээр хүлээж авдггүй байсан юм. Тухайн хүн итгэлийн баптизм хийлгсэн байсан ч тэднэр баптизм хийлгээгүй бол тэд хүлээн авдггүй байлаа. Энэ бол хүний зохиосон маш аюултай алдаа. Бид чуулганд элсэх гэж биш. Харин Христтэй нэгдэх гэж баптизм хийлгдэг шүү дээ. Христээс том зүйл гэж байхгүй. Тэгээд мэдээж эдгээр нь итгэлээр үйлдэгдэнэ гэдгийг би өмнө нь хэлсэн. Түүнчлэн бидний шинэ амьдрал ариун сүнсээр хөвчөрхөгддөг гэдгийг мэдээрэй. Есүсийг үхлээс амьлуулсан тэр сүнс бидэн дотор байгаа. Харин одоо баптизмын талаарх хуучин гэрээний 2 дүрслэлийг товч үздэгэй. Нэг нь 1-р Петр номын 3:20-21 Ноагийн авдрын түүх. Үүнийг бид үздэн. Энэ үйл явдал нь одоогийн баптизмын бэлэгдэл гэдгийг Петр хэлсэн. Ноагийн авдрын сургамж юу вэ? 1-рт шийтгэл айс уу. Тэр шийтгэлээс зүгтах цорын ганц арга нь авдар байлаа. Тэгэхэр үер нь бурхны шийтгэлийг төлөөлдөг бол харин авдар нь Есүс Христ юм. Авдар дотор байгаа хүн үерийн шийтгэлээр аюулгүй өнгөрнө. Харин авдрын гадна байгаа хүн живнэ. Есүс Христээс өөр шийтгэлээс
амь гарах ямар ч арга байхгүй юм. Авдар дотор та усаар аюулгүй давж цоо шин өөр амь руу орно. Хуучин амь алгуулж танд цоо шин амь нээгдэж юм. Энэ бол Ноагийн авдрын дүрслэл юм. Эннээс гадна өөр нэг дүрслэл бий. 1-р Коринт номын 10-ын 1-с 2 дугаар эшлэл. 1-р Коринт 10-ын 1-с 2. Та нар дараах зүйлийг мэдхгүй байхыг би хүсэхгүй байна. Ахトゥнраа. Бидний эцгүүд бүгд үүлэн багнан дор байж, бүгд тэнгисийг гатлан гарч, бүгд үүл болон тэнгист Мойсеру баптизм хүртэж гэжээ. Гэд дараа. Энэ бүхэн жишээ болгон тэдэнд тохиолдсон бөгөөд үүнийг энэ үеийн эцэст амьдарч буй бидэнд сануулга болгон биччээ гэсэн байв. Тэгэхэр Израиль Египтээс чөлөөлөгдөв хоёр ямар туулж. Дээрээс нь тэдэн дээр үүл буусныг Паул тэднийг үүлэнд баптизм хийлгсэн гэжээ. Тэд усанд орж усаар туулж уснаас гарсныг нь Паул тэднийг тэнгист баптизм хийлгсэн гэсэн. Тэгэр итгэгч хүн бүрт хамаатай давхар баптизм байдаг байх нь. Таны дээрээс үүл бууж, та үүлэнд булах нь, та усанд орж, усаар туулж, уснаас гарч ирнэ. Тэд уснаас гарч ирэхдээ цоо шин үдирдэгчтэй, цоо шин хуйлтай, шин амьдрал эхлүүлсэн. Өнгөрсөн бүхэн нь ард хоцорч юм. Түүнчлэн усан тэднийг Египтчүүдээс тасалсан юм. Энэ маш чухал юм шүү. Тэд Египтэд байхдаа хурганы цусанд итгэх итгэлээр аврагдсан боловч энэ цус тэднийг Египтчүүдээс таслаагүй. Тэднийг ус Египтээс тасалсан. Тиймээс л баптизм л биднийг салгана. Бид Иесусийн цусанд итгэж аврагдаж болох ч баптизм хийх хүртлээр хуучнаасаа бүрэн салахгүй юм. Бид мянган хүнд муу ярийн сүнснээс чөлөөлөгдөн тусалсан. Тэгээд би тэдэнд чөлөөлөлтөд хадгалмаар байвал усаар баптизм хийлэг гэж заавал хэлдэг. Яагаад гэвэл тэгж байж л бид хуучнаасаа тасарна. Цусаар биш, усаар. Цус биднийг Египтэд аварсан боловч ус биднийг Египтээс таслана. Усаар болон үүлээр таслагдана. Тэд Мойсеруу баптизм хийлгсэн гэж байна. Харин бид Мойсеруу биш, Христ рүү баптизм хийлгсэн. Христ бидний удирдахч. Гэхдээ Христ рүү бичээсийн арга замаар нэвтрэхийн тулд бид үүлэн дор явж усаар туулах ёстой. Тийм ээ, энэ маш тодорхой байна. Еврейчүүд номын 1:11-29-дэр итгэлээр тэд хуурай газраар явж байгаа юм шиг улаан тэнгисийн дундуур гарсан. Египтчүүд түүгээр нь гарахыг завдахад тэнгис залгив гэж энд гагцгүй итгэлээр гэдгийг л хэлж байна. Хэрв үл итгэгч хүн усанд орвол хуурай нүгэлтэн, нойтон нүгэлтэн болоод л гарч ирнэ. Ийм л өөрчлөлт гарна. Нэг хүн яг ингэж гэрчлэхийг би сонссон юм. Гэхдээ тэр хүн хожим жинхнээсээ аврагдсан л да. Тэр чуулганы магтаалд гоцлол дуучин байсан юм аа. Тэгээд дуулуулахын тулд манай дуучид заавал баптизм хийлгсэн байх ёстой гэж хэлж илдэв. Тэгээд л мөнөгч нь заа гэж. Тэгээд тэрээр усанд орхоос өмнө хуурай нүгэлтэн байсан бол уснаас гарахтаа нойтон нүгэлтэн болоод л гарч иржээ. Ягаад гэвэл түүнд итгэл байгаагүй. Еврей 11:29-дэр Израильчуудын талаар итгэлээр тэд хуурай газраар явж байгаа юм шиг улаан тэнгисийн дундуур гарсан гэж хэлсэн. Тэд үүнийг яаж хэлсэн? Тийм ээ, зөв итгэлээр. Харин Египтчүүд түүгээр нь гарахыг завдхад тэнгис залгисан гэж. Ягаад? Ягаад гэвэл тэдэнд итгэл байгаагүй. Тиймээс хэрв та усаар баптизм хийлгсэн ч итгэгч биш л бол живжил дуусна. Шинэ амьдрал руу гагцгүй Есүст итгэх итгэлээр л гардаг юм аа. Чуулган, урсгал чиглэллүүд нэг их тоодгүй л болохоос биш. Энэ маш ноцтой сэдв, маш ноцтой сэдв юм шүү. Би гэмээ авахаарад одоо би яах вэ гэж байгаа хүмүүстэй таархаараа баптизм хийлэг гэдэг юм. Хизээ гэж үү? Аль болох хурдхан шиг. Өөрөөр хэлбэл одоо би хүмүүсийг Флоридагийн өмнө зүгийн далай руу авч явж байлаа. Тэд 30 гаруй км газар урших Майами руу явсан юм. Намайг тэдэнд би танаас баптизм хий. Гэхдээ надад солих хувцас байхгүй шүү гэхэд тэд зүгээрээ бид гэрте нойтон хувцастайгаа харьчихыг гэж билээ. Гэхдээ тэр хүмүүс баптизмын ач холбогдол зайлшгүй байдлыг ухаарсан юм. Бид баптизмд хандлагаан өөрчлөх ёстой. Энэ бол бидний авралын нэг хэсэг. Баптизм хийлгээгүй хүн аврагдахгүй гэж би хэлэхгүй юм. Энэ нь
эзэн та хоёрын л асуудал. А гэхдээ аврагдана гэж хэлэх эрхч надад байхгүй. Бичээс итгэж баптизм хийлгсэн хүн аврагдана гэсэн. Итгэж баптизм хийлгсэн хүн аврагдана гэсэн. За одоо би та бүхний төлөө залбирая. Эзэн Иесусээ, та бүхний тэргүүг, тэр дундаа өөрийнхөө бий болох чуулганы тэргүүг, энд байгаа хүмүүс таны өмнө ирж байна. Энэ хүмүүсийн зүрх сэтгэлийг зөвхөн та л мэднэ. Энэ хүмүүс танд яаж ханддгийг та л мэднэ юм. Гэхдээ эзэн минь, хэрэв энд жинхнээсээ аврагдаж, дагалдагч болохыг хүсэж байгаа ч усаар баптизм хийлгээгүй хүмүүс байгаа бол, нин даруй хийх ёстой зүйлийг дуулууртай үйлдэхийг ариун сүнсээрээ та зааж өгөөч гэж би үнэн голоосон залбирч байна. Эзэн Иесусээ, эдгээр нь таны алдрын төлөө, таны биеийг байгуулахын төлөө үйлдэгдэх болтугай. Таны нэрээр залбирч байна. Амен.